Эрхэм мэдэгч та бүхэн минь сайн байцгаана уу? Соёл урлаг дэлгэц та бүгдийнхэн амрыг эрен залгаж байна. Олон мэдээжээр 21-р зуун бол өрсөлдөөний зуун. Мэдлэг хааж авах хүй гол болсон энэ өрсөлдөөнөөс хочрохгүй амаанжин сая дэлхийн төрөө ингээд явж чаднаа. Тэгтэн өрсөлдөөний төвлөрлийн чиг нь жоох юм юу болох юм? Зарим хүн сураг жан гэж ярьж байна. Зарим хүн компьютер гэж ярьж байна. Зарим нь бас сүлжээний төр гэж ярьж байна л да. 50,000 mainland business contacts. We're also on the internet, where the world of business leads, interesting products, and latest Hong Kong economic information. Анхаарлаа мөн хаад үзүүлж их юм гэхээр сорго жанг мөдөө яг өжимшиж авах энэ одоо нэг аль болохоор хүмээс өмнө хурдан дээд хэмжээгээр өргөн хэмжээгээр өжимшиж авах шийдвэрлэх энэ дээр одоо гол их өрсөлдөөнтэй байж байгаа мөрийчэнтэй байж байгаа ийм онцлогтой байж байна. Энэ нь бол ярангуу одоо энэ чинь ямар нэг гажир орон ямар нэг ус үндэстэн гэсэн энэ өчөөхөн төдий хөвчөнд дотор биш. Энэ бол бүх дэлхийн эдийн хөвчөнд бүх ус орон үндэстнэ одоо хүн төрөлхийн нийгмийн нийтийн энэ онцлог болж байгаа энэ нэг байдлаар. Сургууль замыг дамжуулах хамгийн сайн бага зэвсэг болсон компьютерийн тор сүлжээг дэлхийд даяараа интернет гэж хэлж байна. Интернет бол 80-аад оноос эхлэн өдөр төргөн хөгжиж ирсэн олон улсын компьютер тор сүлжээний англи хэлний нэрийдэл болно. Америк улсаас интернетийг эхэлж үүтгэхэд хөдөн компьютерийн харилцан холгож зөвхөн цэргийн явдал дээр хэрэгжилж байснасаа хөгжин бус харьж олон улсын компьютерийн хооронд нь холбосон сураг жангийг дамжуулах дэлхийн хөгжлийн том компьютерийн систем болсон юм. Үлжээ гэсэн болов уу? Энэ компьютер болоод холбооны усаар бүх дэлхий дээр компьютерийг холбосон байна. Ингээ холбосны сулаар энэ халбаараа дамжаад боллоо. Айл сонин мөдө доор нь одоо өөр газар дамжиж гэнэ. Асуужин дээр бодтойгоор хэлвэл одоо жоохон ямар шоу адлуудыг хийж болох энэ жоохон ямар хэрэгтэй юм ээ гэсний одоо ингэж хэлвэл миний ойлгохоор үл юм байж хамгийн чухал нь бүр л энэ сорго жангийг дамжуулах хүлээж авах шийдвэр. Энэ хамгийн их ончлог нь үл яг юмсаар чагийн хязгаарлал ийм огторгой хязгаарлал гэсэн ийм юм байхгүй. Бид нь хижээч гэсэн өдрийн 24 цагийн турш хижээч ямар нэгэн чад бид бүр энэ интернетээр гараад ажиллаж байна. Ямар нэг хүнтэй би бүр харилцахад мөрчлөөтэй харилцаж байна. Би өөрийн алан гэртэн сууж байгаа цаашлаад өөрийн гэртэн сууж байгаа би дэлхийн ямар нэг газар оронтой ямар нэг газар байж байгаа хүмүүстэй шууд харилцах нэгэд би интернетээр шууд харилцаж байна. Дямхад өмгөхөд одоо бид хоёр хүн жаавал жиргээр одоо дямхагаа нэвтрүүлсэн байгаа үедээ сая бид хоёр сая одоо дямхагаараа үг нэвтрж байна шүү дээ. Гэтэл би интернетээр бид нь одоо электрон шууднаар ингээд дамжуулах төр хөрвөл одоо би өөрийнхөө битнэ гэсэн чатлааны бичээ шууд явуулчихад чиний чатлыг хүлээж авах хүн чинь яг энэ үед машин дээрээ байсан тэр байсангүйч хамаагүй. Чиний төр чаг өнгөрснө дараагаар би машина яриад нэж үчиг хаалдад чиний явуулсан чатлыг хүн оноод авчирч болох. Ийм бүр чөлөөтэй интернет энэ тор сүлжээгээр дамжаад бид нэг хүнтэй харилцана гэхэд яг дямхаагаар шууд нэвтрж ихтэй адилхан хэдхэн секунд хэдхэн минутын дотор бүр хоорондоо чөлөөтэй нэвтрээч чадчихна шүү дээ. Энэ чинь одоо хүмүүсийн хэлдэг дэлхийн мөнбөрч гэдэг чинь одоо уулаасан уул баг болж байна гэдэг нэг ингэж хэлдэг очир нэрнээ байж байна. Сураг жангийн цаг үед алхан орсон энерэнд дэлхийн олон улс үндэстэн сүлжээний торн дээр одоо жолоо сонгон тэмүүлж байхад манай Монгол үндэстэнч хойш сууж болохгүй юм л да. Тэгээд ойроос манай орны нэг бүлэг залуучууд сүлжээний тор дээр Монгол соёлын сүлжээ гэх сүлжээний чигийг байгуулж Монгол үндэстнээ соёл боловсрол соёлын боловснаа ураа чараа уралдааны дунд хөлгөлж ирсэн байна. Монгол соёлын сүлжээг Хөх хотын Эргүнэ компани хэдэн жалуучууд өнөө жилийн 5 сарын 1-нд жинхэнээр олон улсын компьютер тор сүлжээнд гаргасан юм а.
Монгол соёлын сүлжээ үл алтан мэлхийн нуруунд дээр авраг зантан болж ургасан Монгол соёлоо дэлхийд аяартай танилцуулахаар гол уулгаа болгосон олон улсын компьютер тор сүлжээний нэг сүлжээний чиг болох юм. Манай хөтөл сүлжээндэр гараад энэ олон өндөртөө олон улсын энэ сүлжээндэр хэлдэвэн сурах зангийн үзэжээр байгаадаа нэг мэтрэйн илүү өндөртөө сүлжээний өөрийнх нь өвх хэлээ соёл юм уу энээр гаргасан юм бэр байна уу сүлжээн дээрээ гагцхан Монгол үндэстнээ манай өөрийн Монгол үндэстнээ ярьсан энэ тун ховор нэг хаад нэг хоёр гоё чинь бол том дөнгөө шүү чи шиг өөрийнхөө зам үеийн тана их дөнгөө нэг Монгол гэв юм аа тэний нэг хитэн мөр байгаа юм аа ингээд зугаар өөр юм тэр нь ятал үзгэр зангил үзгэр ангил үзгэр зам нь үг нэг их их өнөцтэй шиг өөрийн Монгол гэв юм тана Төвч төрөн болгоно хашиг бүхэл юм Монгол соёлын хамаарсан Монгол өнгөстэй тусгай юм танилцуулсан юм сүлжээ бараг байна. Тэгээд манай хэд бодог цаагаа энэ нэг хийг бол хэн бохом юм. Эхлээд бас хүмүүс асууж яа. Чөрөл бас манай бас нэг Монгол хэл Монгол соёл тухай асуулдаг нэг хүн багсаас бид нас асууж. Асуусан бол Танай энэ имийн төрөний хугацаанд одоо гарах дээр бол 2 жил хэрэгнэ гэж хэлжээ. Тэр үед бидний төрөөс хойш одоо ихэж одоо нэг маш төрөн хугацаанд гарах гэнтэ л одоо ихэж орж байгаа. Олон хүмүүс бидний нэг үтчээд та танай энэ уулаа бас их бүрэн байна. Их олон юм хамарсан байна. Гэхдээ бидний ч гэж бодож байхгүй. Энэ их дүнхэн юм. Энэ бол Монгол соёлын имийн өнөхтөх юмээр харуулж дийхгүй. Энэ үед ястай нэг насгаж адил биш болдгийг. Монгол соёлын сүлжээг хаягийн оригил далай зэрэг залуучууд нодны 9 сараас эхэлж гар дүрэн оролцсон юм а. Түмэн алхамын төрөө алхам нь хүчиргээчээр Монгол соёлын сүлжээг байгуулахад тэдэнд бэлэн мөнгө дутуу хүч хөдөлмөр хүрлчгүй бичиг материал цөөнгөх мэтийн олон талын хүч эрдэл тулгарсан болов уу. Мэргэжилтэн багш жич нийгмийн халуун сэтгэлд хүмсийн дэмжлэг дор хагасжил гарыгн чөхөрлгүй чармайлгаар хүмсийн шийдвэрлж дийлээгүй мэргэжлийн асуудлыг шийдвэрлэн ойгурчин Монгол үсэг тор сүлжээнд хамгийн түрүүнд гаргасан сүлжээний чиг болж үлээ. Монгол соёлын сүлжээний ха төрөө бодол. Одоо төрөө бодол гэж ярина. Намын бүрийн тайлбар. Тийм байна. Өнөөдөр нэг сэтгэлийн нэг дүртэй адилхан. Чиний энэ үг бид нар яг банк ямар нэгэн одоо чиний Монгол соёлын сонирхож байгаа чиний сүлжээнд ирэх гэж байгаа хүн нэгдүгээр болж үгүй гэдэг нэг бүлэг юм. Түүнээд энэний хийгээд юм бол Монголын угаалтыг цуур болгож яваад чинь энэ бүр амьдрал тийм нэг одоо юм аа Монгол угаалж. Түүн өнгийн талаас авч ирэх үүд маяа Монгол хүн авч ирэх шорон үүд нь дээд үүд. Хөхөн үүд ишээ цуур. Түүн энэ үүд нь тагаан үүд болж Чүүн одоо энэ давхар үлжиж ангаагаар хүрээлээ. Үсээр өнөхөнд нэг л аа энэ өнцгийн өнцгийн Монгол ах уу нэг. Тийм байх тийм Монгол. Юу танаа ялтар уулгын хувьд одоо ямар ямар болох вэ? Жан хэлэгчиг ба уран зохиол ба сран хүмүүжил шашин суртахуун Монгол судал бол түүх ба наадам урлаг юм нэлэг. Энэс дараа алхамын нэмэл оруулалт нь луна Монголын ааж ах вэ? Гүн ухаан гэдгээр хариун байна. Эргүнэ компани гэдэг нь залуучууд энэ үеийн хамтдагсаар манай энэ Монгол соёл гэсэн юм гарчгаар юм нэг тор сүлжээний хуудас гаргаад манай энэ Монгол үндэснийхэн соёлоос эхлээд дэлхийн хүмүүсийн өмнө одоо манай Монгол үндэстнээ нэг таниулах ийм адлыг хийхээр одоо их чар байж байгаа ийм байдал байна. Энэ бол одоо би сая хэлж өнгөрсөн манай энэ Монгол үндэстнээ залуучууд одоо бас их энэ талаар чармайж өөрийн улс үндэстнийхэн төлөө одоо өөрийн хүч чадлаа өргөнө гэж чармайж байгаа ийм нэг байдал. Яранго хамгийн гол онцлогтой гэсэн бол одоо энэ монголоор очиж одоо энэ тор сүлжээнд дээр очиж мэдээж ян солилчих энэ тал дээр одоо их гүт тавьж байгаа энэ бол одоо тэдний хамгийн гол онцлогтой та. Тэгтэн тэд бол энэ хуцааны бол монгол гэхдээ япон англи
гэдэд дан болоостой хоёр жилийн үсгийн бичлэгээр одоо тамир агсан юм таван жилийн хөлөөрөөр очиж одоо манай Монгол үндэсний хаан утас соёлын тухай ухаагуулах ийм хууц гаргана гэж ингэж төлөвлөсөн байж энэ төлөвлөгөөс нь авч ирсэн чинь манай энэ залуучууд нь одоо өөрийн хуульс үндэсэндээ хэдий их хайр сэтгэлтэй хэдий их чармай чадлаа гэж байгаа нь үл их мэдгэж байгаа илхэн байна. Сургаж янг сүлжээ тор маш түргэн хөгжсөн өнөөдөр Монгол соёлын сүлжээгээр дамжин бид олон улсын аль нэг өмчиг болон асч төрөлхийн хилээр Монгол соёлоо амтрахын дээдлэх боллоо. Сүлжээ гэдэг бол үнэндээ англиар хэлбэл интернет гэж байна. Тэгвэл энэ нь юу нэ интернет гэсэн ухааг дунууд ямар хаан тий дэлхийн бүхэл дэлхийн олон хөдөн төмөө хөдөн дуун төмөө компьютерүүд хоолгонд нь холбоод даяараар ингээ ашигладаг энэ нэг холбоо. Тэгвэл Монгол соёлын сүлжээ гэдэг нь энэ бүхэл дэлхийн хөдөн төмөн машинаа дотор хөдөн төмөн энэ холбооны дотор нэг чиг нь өөрөөр хэлбэл энэнтэй адил дуна тийм ариун гчнаан төмөг гчнаан домшуур юм ариун сүлжээ чиг байна. Эднүүлсийн хоорондо холуучлууд одоо интернет сүлжээ тор сүлжээ болчихно. Тэгвэл одоо энэ дээр гарсан зүйлэр л унаа цааш амжалгаад бүхэл дэлхийн алж нэг сүлжээн дээр алж нэг чиг дээр л унаа бүр очих болно. And latest Hong Kong economic information. Сүлжээ гэсэн нэг project бий. Тэгмээ энэ project бий дангаж байгаа чиглэлийн нэг үндэсний дэлхийн нэг үндэстэн тануу нь өртөө өөрийнхөө сайхан өөрийн төвтэй соёлоо хүндэ мэдүүлэн. Тэнгэр гадны жишээ нь одоо манай өвөр одоо манай арын Монгол залуучууд юм ба. Харилцан өөрийнхөө энэ Монгол хэр болох энэ чухам яг энэ тусгай бодтой гэдэг нь чинь энэ Монгол чухам ямар шиг ухаан тийм. Арын залуучуудын чинь тодорхой мэдгүй. Чигээр одоо энэ хүмүүе жанны сумаач юм гэсэн юм хүмүүе. Тэгэхээр санаа санаа мэдэхгүй соёл гэсэн намаа бүр мэдэхгүй. Монгол гэдэг одоо жишээлбэл манай монголчууд хэлвэл гэж нэрвэл яаж утгатай нараас нэрвэл одоо ямар махын тэр болдог юу гин зэн гэж болдог тэр утгаар яаж гэдэг ийм цаар байгаа ёс байдаг. Манай соёл нэг гэж дахиад дошно уу болов гэдэг яа гэдэг байна. Хуучин юмсуудаа үлдээж түүхийн гэмээр довч юм уу? Эсвэл одоо олон юм дотор очиад тэр ингэж системтэй тийм одоо сайн хамаг шинэлэг байна. Ингэж тэгээд тэмдэглэл таваа хорж үйдэ одоо хамс сүлгүүд содлоор хийх юм уу эсвэл өөсөө хамс сүлгүүд өөсөө өвөгдөөс юм уу энэ юм ойлгох энэ үйд бол одоо хэрэгтэй гэж Монгол соёлын сүлжээ нь тэгээд орчимхон монголоор соёл эрдмийн чөлөөтэй ярилцах тавчингийг байгуулснаас дотоод гадаадын монголч эрдэмтдийн анхаарлыг маш татаж хүмүүсийн халан хүрээллийг олсон байна. Сүлжээ дээр шууд монголоор ярилцах хэрэгтэй гэсэн юм байна. Монгол байгуулж монгол зүгээр харилцан ярилцдаг юм уу үйлчлэг байна гэж юм байна. Энэ дотор гоона энэ дээр гэдэг нь өөрөө нэгэн бүртгүүлээд энэ дотор орчлаа гэж байна. Энэ дээр бас энэ гэдэг нь өөрийнхөө дуртай нэгтэй гэж байна асууж харилцан үжилтэй солилцоод ярилцсуур болно. Би чиний нэр гэдэгээр үсгий тоочдог шүү дээ. Чиний нэр. Өмнөний нэр төхөл болоо. Ой чиний нэр татанд бенж чинь юм яа одоо үнэ бенж чи байна яа. Ой бидний нэр наад чи гэдэг яаж байна. Таны тэнд дэх баяр дээр төхөж гэнэ. Чөөш саяын тэр ноог шид юу гэсэн тэр энэ чинь бүр интернет мэл тийм ба. Чиний одоо энэ дээр кайф өгөө. Чи ямар үгээр төхөж болоо. Манай монгол хөтөн залуучууд зориг суудаж монгол соёлын сүлжээ байгуулаа гэдэг хэрэг бол нэг өвгөн натан бол надад яг зориулж байна. Сүлжээний энэ утга чанар нь миний нэг ойлгохоор бол хүмүүст бол одоо шин чагийн энэ нэг арга тийм ээ энэ бол нэг арга хэмжээ шүү дээ. Энээр энийг эзэмшиж тийм ээ одоогчлсон энэ шинжлэх ухааны энэ арга барилаар монгол судлыг бол одоо хийх монгол судлыг ахиулах ялангуяа олон улсын монголч эрдэмтдийн хоорондох энэ харилцаагийн бол одоо улам ойр болгох энэ талар бол одоо их сайхан ашигтай ийм арга хэмжээ мөн байна гэж би одоо ингэж ойлгож байна. Тэр юмсууд нэг юм бичиж байгаад өн нэг жохол хав байдаг мүү үгүй юм. Өнийг том ханаа гэдэг. Зарим болоод болон хүнээ жохол бийггүй хамаарваа нэг юм бичиж чинь. Бид нар одоо
төвөгтэй мөн тэр нам жолын өрөөнөөсөд бол уулдаа мал тун олон чагийг зарч бол. Өдөр одоо бол энэ сүлжээнд дөрөвд орсноос өөр бидэн дараа нь хэдэн минут дотор одоо ийм ийм жоол бэнүү вэ? Хүмүүс юу жагаад хэжээж жагаад. Мөн ханаас өрнө. Бүр нэг дараа. Төв миний энэ бодох уулна. Энэ Монгол соёлын сүлжээгээр дамжуулаад олон монголчууд нь боловч болно. Эл үндэстэнэ ахトゥунараа болно. Энэ бол бүгдээр нь энэ сүлжээнд дэр гараад энэ сүлжээг өв үнэнхүү ашиглаад өөрөө энэ сүлжээ гэсэн энэ сайхан сурах зангийн энэ холбоог ашиглаад өөрөө бид энэ үйлдэл гаргаад илчгүүл энэ бол манаусын санаа. Та сурах юм уу? Аа би сурах чаа. Аа үргэлж тарс сүлжээ нь гардаг уу? Гардаг. Монгол соёлын интернетээр дамжуулаад дэлхийн давчин дээр гаргасан дэлхийн давчин гараад холон улсын өчөлтөд нэг дэлгэж үзүүлэх нь үзүүлсэнд яг хамгашил байна. Би тар сүлжээнд ороод дараагаа нэг жил болчихлоо. Би тар сүлжээнд орсны дараа голдуу санам удаа үжиж англи хэл сурдаг. Би бас өөрийнхөө нэг жагтлын хайрчиг байгуулжээ. Тэнд би бол өөрийн хамт найз, хамт нөхдтэйгээ компьютераар ярилцдаг. Манай энэ Монгол соёлын энэ дэлхийн тар сүлжээтэй гаргаж дэлхийн үл үндэстээр манай Монгол соёлыг мэдүүлж явуулахыг хүсэж байна. Монгол сүлжээ гэсэн саяхан дэлгэрж байна. Тиймээс одоо энэ нь одоо манай Монгол үндэстэн илонгоя Монгол оюутад энэ нь их чухал зүйл үзүүлж таарна шүү. Монгол сүлжээний ирээдүй бол гүгэн сар хүртэл би бол одоо бат итгэж байна. Манай гэрдэн бол машин авснаас манай хоёулаа бүр их сургуулийн багш. Энэ үрдэ машин авснаа дараа бол интернет сүлжээнд гарсан бол одоо тул сагнана. Энэ интернет сүлжээнд дээрээс дэлхийн одоо ил гадрын ил улсын өн үндэстэй байдлыг бүр сангаалгаж байна. Ойр тул мас нь хараад үтсэн янаг бол яг одоо нэ Монгол үндэстнээ соёлын хамаатай бол ийм нэг сүлжээ байна. А энэ нь тул сагнана. Энэ дээрээс үл янаг бол Монгол үндэстнээ утга гордлыг уран жохоол Жаа агааны хамаатай бол өөр хамаатай бол одоо тун өргөн хөвчөнэ бол энэ энэ юм юу сайн ойлгож байна энэ юм да. Манай энэ хүүхэд одоо энэ хотын хүүхдүүд бүр одоо монгол үгээр ярьж чадах юм байсан. Энэ орчин цагаараа чим монгол ярьдаг юм аа. Монгол нам, монгол тийм утгаарлаг энэ хамаатай юм уу? Яг тутам ч юм байна. Тэгээ энэ энэ компьютер дээрээс анга ийм юм хамаатай олж үзсээр бас энэ хүүхдүүдийн одоо хайстын нэг энэс сорол монгол үндэстний юм чан татгалаа энэ соёлын нэг сорол сайнга сорол тас нэг жин нэг 10 болж байна тестэ. За энийг үлж байна одоо. За я манай өөр монголын гаргасан монгол соёлын сүлжээ нэ. Хүмүүс гол уулган энэ дээр байна энэ дээр бол. Энэ дээр байна хаттар байна. Монголоор англиар байна японоор ус байна. А түүх уран жохоол төг горон я гажирч ингэвэл одоо энэ анаа. Жишээлбэл манас одоо энэ анаа бол үндэснэ жан датганы хамаатай үр энэ шууд эндээс үнчдэг юм гэсэн. Компьютерийн тар сүлжээний орчлон дэлхийн эл үнчиг бууланд хүртэл бүрхэн өөрийн жүрлэшгүй дагуулах тал шин сорхох ухаатхнаараа хүмсийн сонирхлыг татаж хүн төрлөختний амьдрал ахуй хөгжил хандаж бүх юмд нөлөө үзүүлж байна. Монгол соёлын сүлжээний морины дөрвөн туурай шиг чахлах жоргоо өрчилж, сайхан Монголын содон соёло дэлхийд даяарт дүүлэн нисгэе.